Өнөөдөр хоримтой Вьетнамын Фукуокад фантастикийн баяраа хоримтой хүм байгуулж байгаа. Хамтдаа харцгаая. Одоо очиж байна. Ерөнхий бас манай эмнүүд бол бэлэн болцсон. Яа, за тий орчны нараа. Уу. Ийм л газар хормаа ийн шүү дээ. Одоо энийгээр юу болчих вэ? Бэлтгэл ажил хийр явьчих вэ? Бүгдээр очиж харцгаая. Тэ. Хорим мэнд маш гоцхон байгуулагдах хэвээр. За тий нар яг нар доошо буугаад сансет нар жаргаж явах үед хормаа яг ихтүүлэх хэвээр. Тэгэхээр тохиргоог тохируулах бол маш чухал. Окей, хамтдаа энд юу болж байгааг харцгаая. Ихтэй хоолой явуулах гэхээр ингээд доод өнгөрөө ихээр баасан түн түн түн. I'm going to go to the house. Яг гадаадад ер нь олон ажиллаж байсан л да. Сайхан болж байна. Тэгээд яг нөгөө нэг инженер үтгэ одоо ингэ гэдэг юм ойрголцоод дуусч байна. Бидний бас тажиг гоё хийх юм байна. Нас тэлэр байна. Техник сайтан байна. Би бас техникийн ямар сурах юм байт юм бол санаа зовж байна. А гэтэл ирсэн чинь яг техник юм бидний нөгөө шаардсан үзүүлэлт дээр техникүүд юм аа хөчлөө. Тэгээд эдгээр хэсэг мундаг сэтгэлтэй хэлдэг залуучд байна. Эдгээр өөрсдийнхөө ярьснаар бол одоо Вьетнамын хамгийн сайн хөгжим манад байгаа л гэж хэлсэн. Тийм байна. Тийм байна ч яг одоо бас нэг үтсэн биш. Гэтэл ерөнхийдөө бол энэ хөгжим бол миний хувьд багсаа. Энэ го фуд. Андрэст тэр нь намайг хөтлөн. Явуулж гараа. Одоо баяра. Андрэст. Аа яа. Андрэст би хамаарат сэрдэг. Атгаад өгсөн чиг шиг. Хөрөн болох газар маань энэ орчныг нь харах уу таад. Эндээ ингээд шууд даалаа ирэв. Ууй, няарачтэй. Йой, солиотой. Амар гоё санаа. Энийг баяраа заяа бид гурав ярьжаа гаргасан санаа. Гэтэе ер нь бол заяагийн санаа л та. Тэгээд зураг авахлах хэсэг байдэн штэ. Тэрийг нь ингэж шийтсэн. Амар гоё байгаас тээ. Оо shit. За манай ширээ мэн засагдж байна. За энэ манай баярагийн хөрөн болох тайз. Тайз нь энэ байна. За сайн өгчээ. Ажил амжчихжээ. Ажил амжчихжээ. Жижиг аарал нэг тавих байхгүй. Нэг юм дийцнүүд ширээний тавгаар өгөөч. Тэгээд би дээр нь аарал аарал тавиад. Жижиг дийцнүүд юм байна те. За тэгж хилчихөө бэ. За ямар гоё болцсон бэ? За баярлалаа. Гоё харагдчихэ шүү. За, юу яа да? Өмнө төрч амтур өөрөө хорм хийж байгаа юм шиг догтолж байгаа байрлаж байгаа өдрө болохоор. Тэгээд би хоёр найзынхаа бас хормыг баталж байгаа. Яа. Тэм сар амт дөрөдөө орсон аа. Бодч моцсон явж байгаа чинь. Тэгээ ёо, өг мөгөө боцсон явж байгаа. Би влог хийж байгаа. А тийм үү. За, за. За. За, тэнд болцъё. Ош би энэ ачаа. Йоо, шуу нүдч. Юу хийж байгаа? Яа, ихнийхээ боцоод хийж дээ. Боцоод энэ зүйл. Нөгөө баг хүчтэй нөгөө таг юм уу гэдэг. Ихний боцоод бэр хийж дээ. Тэ чи олдоо нөгөө боцоод бариулдаг хүн биз дээ. Уунд бариулдээ. Энэ хүн намайг бариулдаг юм ингээ хүн хүмүүс гарцсан юм одоо. Ари дэндүү юм аа. Аа, тэгээ ийм хийж ийн. Ер нь алал. Хай.
хэрэгтэй. За би бас би дараагийн подсууд чинь боллоо. Гэж би анах хэрэгтэй шүү. За мөн үү? Онсно. Лажарта. Анжино, анжино, би анжино. Зааж гараа. Алтан, алтан. А. За. За ота. Одоо таарлтж байгаа шүү. Нэг усад арта байгаа. Нэг хотод байгаа. Тэгээ харалт дээр байгаа. Тэгээ нэг буудалд байгаа. Тэр таараагүй 3 4 онч. Ямар сонин гайхамшигтай үзэгдлээ. За баа ууг нь ирсэн байна. За. За маань чи влог хийж байгаа шүү. За. За. За өнөөдөр ч гоё үдэш болох гэж байна. Yes. Бас би бас нэг Миний ямар оролцоотой байгаа лээ. Аа хөтөлбөрийн нэг жижиг юм байна. За за за. Нууц нь хар уу. За үзүүлдэг. За окей. За. За. За баярын өдрийн мэнд. Аа я. Одоо хэлэх гээд чинь. Ажил их байна уу? Ирсэн одоо зориг өнөөдөр шүү дээ. Аха. За маа тайз мэд хэр санаж байгаа ч юу? Хөө, ханжи гоё шүү дээ. Ажгүй шүү дээ. Гоё. Тэгэл хараа. За гоё найзтай андад үгэлэж. Баярлаад. Энд чи юу лээ? Би зөв влог хийж байгаа. Аа, тийм үү. За ингээд маа одоо маа баяраа. Саяа хоёрт одоо өнөөдөр тий гал болтой бадраж байгаа. Найзах зүгс. Хамгийн л одоо өөртөө хүсдэг сайн сайхан байхыг хүсэж байна. Өнөөдөр та болон гэр бүлтэнд хамгийн сайн сайхан байхыг хүсэж ялж аргалыг хүсье. За тийшлээ үзлээ. За. Ваа. Ийм хэрмэнд орж үцхэндээ. Гах шигтэй. Дараа нь л яв. Тэг юм яах вэ? За. Оо чи одоо бод зүч болсон юм. За хоёр найзынхаа амьдралд нь ирээдүйн амьдралд нь цаашд нь өндрөөс өндөр амжилт, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөө, ярилцлыг асуусан ерөө. Тэгээд хүүхдүүдээ маш сайхан авч явж байгаа, хай сайхан хүмүүжүүлж байгаа. За яадаа баярлалаа бас. Хоёр үргэлээ тэгээд өнөөдөр бас ийм сайхан газар бас бүх найзуудаа цуглуулад сайхан амьдралынхаа бас нэгэн сайхан толбыг үлдээж байгаа. Бас баяр энэ гэхтээ цагаан толгой үлдээж байгаа тий. Тэгээд энд ирсэн бүх найзууд нь, бүх хамт олон гэр бүлийнх нь бүгд бас сэтгэл санааны хувьд амар фул байгаа. Тэгээд ерөнхийдөө бас нэг иймэрхүү юм аягтай хэвэл бас сонирхолтой л байдığım байна гэдгийг ойлголоо. Хоёр найз амжилтсэн, ялжралсан. За, хормын зохион байгуулалт хийж байна. Мэдээ сайхан байлгүй байдаг. Энд чинь артлаас зохион байгуулж байгаа хүмүүс бүгд яг цаг цагтаа ирээд бүх юм хийж байна. Тэрний сайхан байна. Хэрэв асуудал гарах юм бол ард нь асаалттай 15 танк энэ чинь байж байгаа юм чи. Тэгээд ямар ч асуудалгүй болно гэдэгт итгэлтэй. Угс амар доглоод тийм үл нүднээс нүлэнс гарч байгаа л одоо ингээ ярих хаал л ингээ зангирч идэх. Тэр нэг хүний амьдралдаа бас мартагч хүнийг сайхан дурсамж. Окей. Донт бонус. Тан бэк. Үг зургийг авталчих гээд хэвчих байх. Шага. Олноороо зургийг авахлах гэж байх шиг байна. За хүмүүс маань юу хийдэг ирэх чинь. За энд нэг хүн ирлээ. За сайн явж ирвүү. What's up? Сайн сайн. Хэм бэ. За. Бөөнд ирсэн байна маа. За what's up бөөнд? Юу энэ да? Тайван байна да. Юу энэ да? За. Саяхан өрмөө ирсэн. Өрмөнд өргөдөж шít те. Тэг чинь одоо энэ гадаад улсад алс хол ус энэ хэрэм ирчэн гоё юм шүү дээ. Тийм үү? Хойш. За, баярат гоё хандаа үг хэлээч. Наадтаа. Эх, хитэртэйгаа нэлж байгаа. За. Наадтаа тэгээд ирүүл инг. Тэр бүлт нь хамгийн сайн зүйл нь юу гэсэн юм бэ? Аа. За. За. Çay içiyorsun. Yoğun. Çay içiyorsun.
За одоо мэдээж зэрэг хамгийн түрүүнд ад жаргал үсээ тэгээд яаж амжилтхыг нь одоо хоёлаа мэдгүйгээс хойш одоо нэг амар зүлгөх насанд бас ирээч хүн байна. Тэгэхээр зүгээр л ад жаргал үсээ та хоёртоо тэгж л хэлээ та. Ай саха сайн уу? Эхлээгээд амраад явчихин та. Та би тандгаас нахуулаад би зарлаа зарлаа явчих шүү. Цагт тасаа шүү. За сайн уу? За бараа гоо баяр хүртэ. Гэрлээ маань ирсэн байна шүү дээ. Эхэн дотны хайртай найзууд минь. Та бүхэндээ энэ гахартай сайхан өдрийн мэндийг. Ишгэдэрчийн баяр бат улан баярын ад саяа хэмээх бид бүхний хамгийн хайртай эхэн хоёр хүний нэрийн өмнөөс та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байгаа бол Эхэн дэшний ангид та бүхнийг анхаарлаа хандуулсан хүсье. Ингээд та бүхний өмнө өдрийн хоромчин гүний эзэн болсон эрхэмсэг ноён хүү. Ишгэдэрчийн баяр үтэйг найзуудынх нь хамт хүндэтгэж орж байна. За хүндэт зочдтойгоо хүндэтгэлийн судалтаа хормыг гэрчилж ёсолж өгнөх юм байна. Та бүхний өмнө Монгол Улсын соёлын төрхний ажилтан бидний хайрт найз Одон Чөмгийгээ тайлснаа. Хүндэтгэл өрөө хүндэж та хүлээ авна. Амьдралан холбутаг хүчтэй. Энэ учирлаар хувь заяагаан холбосон ч байна. Ингээд хөргөний талаас нэг гэрч, бэрийн талаас нэг гэрч гарч ирнүү гэж урж байна. Олон жилийн өмнө битсэн болохоор жоохон пост арцсан бит. Тэ, найз энэ тэрийг бас хийж мартдаг. Тэгээ найз та тэр нэг 20,000 бас өгчий гэж үтсэн. 2007 онд би төсөө өдрөө тэмдэглэж байхад манай найз надад нэг ясмихи билгэлжсэн. Тэгээ хайрцагаа онгойлгохдоо битэн агараа бий найз гэх тэр. Төр улсад маань их хэрэгдэг юм аа. Асуулт маань хамтдаа сар бие биендээ тулгаж амьдралынхаа сайн сайхныг өрөөж явах шиг байна.
Дурангаас очиж чадах. Бүгд тэр юм. Багц За ингээд энэ их ажлын араас гарч ирлээ. За хоёрдаа баяр үргээ. Уу за бас нэг хормийнхаа өдр зүгээр ингэмээр дэжид. Үүлээ ингээд шин мэрэгчлээ боллоо. Хормоо барьгч. За энд дэлхийн тамирч явж байна. Мин айдас таарах гоё костюмс тийм байна уу? Бая бая. За юу байна анда? Юу яцхан манаха? Хаа юу байна? Баярын минь. Баярын минь. За баярагийн бүгд тэрэг. Баярагийн өрөм гоё болж байна уу? Дэжгүй юу? Оо янзы. Амар гоё болж байна. Чинь татгалтай өрөм болсон гоё л. За юм зүгээр яриараа гэж. За би чи бас ингээд суудалтай байна. Оо вау. 13 баш ирэ шүү. За хари. Нэг. Таратат. Оо Баярбат ад зая. Баярлаа. За манахан. Хоёр нь ямс өрөө. Цаатли Вьетнам охо. Атла Монгол шүү. Би Вьетнам гэж андуурсан. Яг бодраг ястал гэх юм бид болдоо. Монголчууд бид хурим сэнгүүний бүгдгэн эрэхтэй олон сайхан одоо ёс заншлыг үйлдэж ирсэн юм учиртай. Ард түмэн ингээд энэ торгон мөчт өнөөдрийн их хурим сэнгүүний өнөөдрийн адгадамтын голом тодорч гал асхад бэлэн боллоо. За бэрдэм баяр хүргэе. Гадаан бадраа нөө бэрдэм. Айгу сан зохион байгуулагчны газар байна шүү. Надаа. Харин тийм ээ. Санжаатай холбогдороо таа. Гөө би таныг яриад чинь. Гөө. Yeah.